하자. Тэгэхээр энэ аудио ном болохоор яг ер нь бол одоо M+ app-ч тэр одоо санал тавьсны дагуу одоо аудио бук гэдэг бүтээгдэхүүнийг мэрэгжлийн аудио чанартай стандартын хангасан байдлаар олон улсад нөгөө шаарддаг тийм үндсэн стандартууд байдаг л да. Тэгэхээр тэрэн дээр нь бид нар илүү анхаарч нэг юм нэг чанарын шаардлага хангасан тийм бүтээгдэхүүнээр ажиллаж байгаа. Одоо эргээд бодоход энэ үнэхээр миний хийхийг хүссэн зүйл байсан гэж үү? Гэж өөрөсөн. За, Creative Ink гэж энэ ном. Ер нь бол сонирхол татсан нь болохоор энэ номыг бичсэн яг үндсэн санааг нь бичиж гаргасан хүн болохоор тэр Ed Catmull гээд Pixar-ыг үүсгэн байгуулсан ийм ерөнхийлөгч нь яг компани үүсгэн байгуулагч юм байлээ. Тэгэхээр Pixar-ыг бол манайхан хүүхдийн кинонуудаар маш сайн мэднэ. Тэгэхээр надад бол анханасаа энэ ном өөрөө яг тэр entertainment салбарын үүсгэн байгуулагч зүгээр найруулагч байсан бол нэг ондоо. Тэгэхээр найруулагч биш, яг компани найруулагчаа ч хийж исэн, одоо юу гэдэг нь техникийн инженерээ ч хийж исэн, компьютер графикаа ч хийдэг байсан. Тэгээд бизнес модельөө өөрөө зангидаж компани удирдах авч явдаг гэсэн учраас тэр Ed Catmull гэдэг хүний бичсэн ном бол ялангуяа entertainment бизнест ажиллаж байгаа хүмүүст, бүх төрлийн хүмүүст их сонирхолтой туршлага болохоор ийм ном байна. Надад хэрэгтэй шүү дээ. Яг энэ ном бол өөрөө яг надчих юм нэгжэлтэй продюсер болон ямар нэгэн бүтээлч талбар дээр ажилладаг хүмүүс юм бол заавал уншихгүй заавал унших ёстой номнууд юм л нэг байна гэж би анзаарсан л та. Тэгэхээр яг номын дотор бол одоо мэдээж Pixar гэдэг тэр том байгууллагыг удирдахад тааралд одоо юу гэмдэ тохиолддог бүх зовлон зүтгүүд бүх юм бичгцгээс гадна нэг онцлог юм бизнесийн номнуудаас илүү онцлог нь одоо нэг бүтээлч орчинд ажиллаж байгаа хүмүүсийн одоо ажиллах явц тохиолддог одоо бэрхшээлүүдийн талаар бичсэн байна. Тэгээд тэр нь илүү над ойрхон санагдсан л да. Тэр яг хэмжээний хувьд бага байж багдгүй жижиг байдаг ч гэсэн бидэрт яг миний өөр тохиолддог тэр шийдвэрлэх ёстой асуудлууд яг ингэдэг шүү дээ. Яг ийм болдог шүү дээ гэдэг юм айгүйх байсан. Тэгэхээр одоо Монголын кино найруулагч, кино за хөгжмийн зах зээл дээр ажиллаж байгаа хүмүүс за реклам ер нь бол бүтээлч гэдэг нэрлэгдэх салбарт ажиллаж бүх хүмүүс бол заавал уншиж тий тэндээс нэг зүйлийг ойлгох хааж гэж байна. Сайн ном санагдсан. Тавчхандаа бол өмнө нь хангалттай энэ компьютерийн салбарынханд харьяалагдах болсон цахиурийн хөндийн зүрхэн хэсэгт буюу Сан Рафаэльд байрлаж байна. Энэ нэгэн бүтээлч санаатай хүн санхүүжилтийн их үүсвэрийн анхны номыг надад уншаач гэд тавихад би өөрөө аль хэдийн уншаад дууссан. Бас мөр байгууллага дээрээ би өөрөө энэ номыг найруулагчтай хэлж хөдөлтөж аав гэдээ авуулаад тэгээд презентац хийгээд танилцуулга хийгээд би өөрөө entertainment салбарт ажилладаг хөөхгүй. Тэнгод энэ entertainment бизнес хийхэд энэ бүтээлч компаниг яаж үсэх вэ гэдэгт л бидний өмнө яваад үтцсэн ийм туршлагатай хүмүүсийн туршлагыг авахын тулд энэ ном бол маш гоё амьдралтай зөвлөгөөтэй ийм ном байна лээ. Тэгэх надад бол үнэхээр таалагдсан. Зүгээр хоосон нэг ийм хүний хөгжлийн ингэх хэрэгтэй, тэгэх хэрэгтэй гэсэн амьдралд буудаг зөвлөгөө биш. Яг өөрөө ингэж бизнесээ хийгээд унаж босоод алдаж оноод явж байгаа энэ их тийм амьдралтай үнэн санагдсан шүү надад энэ номыг уншиж байхад. Эхний уншилтаар л надад маш гүнзгий сэтгэл төрсөн. Ер нь энэ номыг дахин дахин уншихгүй бол маш их мэдээлэл агуулсан ном учраас нэг удаа ингэж уншаад өнгөрөх биш. Ер нь байсаж байгаа л entertainment бизнесийн хувьд бизнес гацх гэдэг юм уу? Бизнесийн хувьд жоохон одоо юу гэдгийг хэцүү хүндрэл бэрхшээл гарвал энэ номноос зарим одоо юу гэдгийг арга шийдлийг хайж олох магдгүй бизнестэй хэрэгжүүлэх ийм аргачлалууд бол маш олон сонирхолтой аргачлалууд байна лээ. M+-ийн санал болгосноор энэ бүтээлч компани гэдэг энэ номыг аудио ном болгож холыг нь уншлаа. Надад бол M+-аас ийм санал тавихад үнэхээр гоё байлаа. Дээрээс нь ер нь ном бол за яг саасан хөлбраараа ном унших дуртай хүмүүс байна. Аудио номыг унших дуртай хүмүүс ч байна. Тэгэд нэгдүгürt ийм гоё ном санал болгосон. За хоёрдугаарт ер нь маш сүүлийн үеийн залуучууд бид нар бол том цааснараа маань унших цаг зав үнэхээр баг байна. А замын төгжрэлд явж хахад нэрээ аудио ном сонсоо явж хахад бол M+-ийн номнуудаа сонгоод сонсох бол надад сонирхолтой. А дээрэс нь зүгээр нэг ингээ нэг юм
ямар ч хамаагүй студиерч гэдэг юм уу зүгээр л нэг жоохон өгүүлэг уншчихдаг ийм хүнээр уншуулахгүйгээр нэгэн чанарын өндөр төвчөнд зориулалт гаргаад тэгээд аудио номын зах зээлийг ингээд тэлэх гээд олон олон сонирхолтой номыг аудио ном болгож байгаа. Миний хувьд бол M+-ийнхэнд маш их таатай байна. Энэ зах зээл дээр ингэж сайн гоё гоё номнуудыг сонгож аудио ном болгож байгаад үнэхээр их баяртай байна. Цаашдаа ч бүр маш олон төрлийн жанрын хувьд ч бүр төрөлжөөд олон сонирхолтой номнуудыг M+-ийнхэн аудио ном болгох байхаа гэж бодож байна.